Нийтдээ бол манай Улаанбаатар хот маань нийтийн тээвэртээ цагтаа 54 тэрбум төгрөг зарцуулдаг байсан бол өнөөдөр энэ нь 90 тэрбум доо авчихсан. Нэг дахин нэмэгдээ авчихсан. Нийслэлийн урсгал төсвийн 3/1 нь өөрөө тээврийн зардал болсон. Нийтийн тээврийн зардал болсон. 3/1 нь нийгмийн халамжийн зардал гэдэг чинь таны тухай. Үлдсэн 3/1 нь л нөгөө цалин байл ингээд босод урсгал зардал гэдэг. Тэгэхээр бид нар удахгүй нийтийн тээврээр ерөөсө бүдэрч болгочихсон. Шалтгаан бид нар энэ ерөөсө явж байгаа чинь хич их байлчихсан үнэндээ байгаа. За түрүү хэлсэн. 56% мөнгөө төлж яадаг, үлдсэн мөнгөө яадаг. За дээрэс нь яаж вэ? Урт урт маршруттай зардал өндөртөө. Дээрэс нь үнийг барьсан. Энэ тохиолдолд энэ паркийг шинжлэх ямар ч дискийн үүд байх нь боломж байхгүй. Ерөөсө боломж байхгүй. Тэгээ одоо бурхан минь гэж бодоод явцгаа шүү дээ. Одоо тэгэл бурханы амар хэзээний өдөр яадаг юм гэж явцгаа. Ийм өсөлтөө байж. Ийм өсөлт бид нэр ийм засчмын шиг юм уу, зөвхөн шиг юм уу шийдвэр явуулж байна. Өөрөөр маршруттай болсон маань үнэ өсөлтийн үед эргэж хармаар байна. Нэгдүгээр паркаас шилжмээр байна гэх юм.